Улсын хурлын тамгын газрын мэдээллийн технологийн хэлтэс өнгөрөгч бямгарагт IST-Экспо 2014 үзэсгэлэнд оролцлоо. Улсын хурлын тамгын газрын мэдээллийн технологийн хэлтсийн албан хаагчид олон улсын парламентийн холбоонд бүртгэлтэй улсын хурлын албан ёсны WWC-г парламент цэгийн мэн, улсын хурлын мэдээлэл сурталчилгааны цахим хуудас болох Open Parliament цэгийн мэн, мөн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа эрхцэн актуудыг үзэх боломжтой батлагдсан он болон үсгийн дарааллаар эрэмблэх хайлтын систем ашиглан нэр агуулга төрөл болон бусад талбаруудаар шүүн харуулах онцлогтой лавс имэн мөн төрийн мэдээлэл имэгтгэл төвц машины улсын хурал модуль зэргийг үзэглэн сонирхогчдод дэлгэлээ. Улсын хурлын тамгын газар бол нийтдээ 100 гаруй цахим хуудсыг ажилуулдаг байгаа. За парламент имэн гэсэн үндсэн доменттай. За парламент имэн үндсэн цахим хуудсаас гадна бол оохон парламент үе мэдээлэл сурталчилгааны цахим хуудс ажилладаг. Амн 76 гишүүний бол парламент имэн доменттай дэд цахим хуудсууд ажилладаг. Мөн банкны хурлд цахим хуудс ажилуулдаг байгаа. 8 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа ICT Expo 2014 үзэсгэлэн энэ удаад дэвшилтэт технологи ухаалаг хэрэглээ гэсэн ураандар болсон. За улсын хурлын тамгын газрын мэдээллийн технологийн хэлтэс энэ үзэсгэлэнд анх удаа оролцлоо.